алтан хуйгийн дуу наран цэцгийг энэ сарын 16-ны өдрөөс цагдан хориод байгаа. Тэгвэл Баянзүрх, Сүхбаатар, Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээр хилэлцэн 14 хоног хорих шийдвэрийг хэвээр үлдэжээ. Нарвын наран цэцгийг өнгөрсөн 16-ны өдөр гадаадад эмчилгээ хийлэх гэж байхад нь Чингис хаан нисэх хонгоцны буудал дээрээс баривчилсан байдаг. За түүнийг эрүүгийн хуулийн 153 дугаар зүйлд үндэслэн цагдан хорж байгаа юм. Наран цэцгийн өмгөөлөгчийн хэлснээр тэрээр төрийн албанд нэг ч хоног ажиллаж байгаагүй гэдгийг хэлсэн байдаг. 153 бол бусдын төрөнгийг завших өргөдүүлэх бүр тэр дундаа өөрт нь итгэмжлэн олгосон төрөнгө гэж байгаа. Тэгээд наран цэцэггүй хувьд бол ямар төрөнгийг хэн гэдэг хүн итгэмжлэн хариуцуулаад тэрийг нь яагаад завшсан энэ мэдэхгүй одоо бас л тодорхойгүй ингээл явж байна. Яг өнөөдрийн хурал бол нөгөө нэг хэргийн талаар бол хэлцдэг хурал биш. Энэ хүнийг одоо цагдаа ойрсон зөв юм уу үгүй юм уу те гэдэг асуудал хэлцэжсэн. Ер нь бол цагдаа ойрх тасан сэргийлэх арга хэмжээг бол авахтаа бол шүүгдэг одоо тэр сэчгнэр тооцоо этгээдийн хувийн байдал, нас, гэр бүлийн байдал гэж бүх юмыг харгалзаж үзэх хэрэгтэй байхгүй юу? Энэ хүний хувьд бол 50 орчим настай дээр нэмэгтэй хүн байгаа тийм ээ. Тэгэхээр заавал цагдаа ойр шалгах одоо шаардлагагүй баймаар гэж л бол эмгэлэгчийн хувьд бол үзэд гомдол гаргасан. Өмгөөлөгчийн гаргасан гомдлыг энхүү шүүх хүлэн авалгүйгээр 14 хоногийн цагдан хорих хугацааг хивээр үлдээлээ. Харин үүний цаана ямар шалтгаанаар хэн гомдол гаргасны улмаар наран цэцгийг хорж байгаа нууц хивээр үлдлээ. Түүнчлэн хавтасд хэрэгтэй өмгөөлөгч нь танилцах боломжгүй байна. Энхүү цагдан хорих шийдвэрийг хивээр үлдээсэн дар гэрийнх нь бухимдалтай хандаж байгаагаа илэрхийлсэн юм. 14 хоногоор ямар ч одоо урд нь байцаалт тавч ямар нэгэн мэдэгт хуудасч өгч байгаагүйгээр улбарм гинт тэнгиж ям барьсан. Би бол өөр том ихч хүний хувьд бол эмч хүний хувьд бол ийм юм одоо бас байдгиймаа гэж. Энэ бол би бодоод тахад бол энэ одоо улс төрчдийн хоорондын зодоонд эгэл нэгэн ажилчны 8 хүүхдийн тэр одоо бүх зүйл дээр онцорлогтон байсан нэг эгэл охин гэж одоо гим буруутан болж гүтгэгдэж доромжлогдож ингэж шоронд орно гэдэг бол энэ хүний ёсонд үнэхээр нийцэхгүй байна. Угтаа бол сэжигтний биеийн байдал, нас, хүндэтгэх шалтгаан зэргийг үндэслэн батлан даалтад гарган байцаж болтгоо. Гэвч онц ноцтой гимт хэрэгт тооцож ийхүү цагдан хорих шийдвэрийг гаргасан байна.